Йоо. Намайг битгий гэвэл намайг битгий юу Йоо. гэж байгаатай адил ноён журам хийдэгчөө надад зайгаа тавиад байна. Одоо миний ээлж монголчуудыг дагаад найгалцсан үгс гэрээ хөдөлгөн Rocket Bay охидуудын орыг би яриа хөдөлгөн залуу байгаа дээрээ хий гэж бодсон юм одоо хийхгүй бол би зүгээр суусан тэр чигээрээ өтөлхөн. Тиймээс өдөржин би хөгжим зохиож бичин үдүнгээс нь гарсан дуунууд алмааруулан бүгдийг чинь үргэлж газар хүргэх гин өрсөлдөгчийн өмхийг нь орондоо ч харах дуртай бүсгүйчүүдийн өмхийг нь зургийг нь булаадаг эмэгтэй хүн ёолоод хэлэхээрээ баяраа жоохон юмтай хүн шүү гэхдээ доороо биш дээрээ. Rocket Bay гэдэг хүн байдаг гэнэ. Түүнийг өсөсөн хүн нь түүний мажиг юм ээ. Бүсгүй хүний уурт түүний айдаг чимээ. Тунгаахгүй толгойдоос дуулаж байгаа нинэ. Rocket Bay гэдэг хүн байдаг гэнэ. Түүнийг өсөсөн хүн нь түүний мажиг юм ээ. Бүсгүй хүний уурт түүний айдаг чимээ. Тунгаахгүй толгойдоос дуулаж байгаа нинэ. Баяраа ажил их нэг төлбөрт тооцоо хийх, хоёр зэркэл тооцоо нэмэх, гурав даврах тооцоо нэг зүрх тунган шингэн дээрээ хий гэж бодсон бүхнийгээ хийж дуусгачаад гэр бүл хүнтэй болох зам руу зүглээ. Хүүхэд чухал байсан бэ надад аав байсан бол итгэн гэр бүл мөлтэй бол гэж заах байсан байх. Би бол том толгойтон ямар ч хүн толгойд минь үгээ хийж чадахгүй би шалдахгүй бусдын толгойг хийн. Би бол зөрүүж бүгдийг хийдэг өөрийнхөөрөө намайг хүртэх юм бол нүдийг нүдээр бөрийг бөөрөөр хөгжим зохиож үг бичихээс өөр хийдэг юмгүй.